Сайн байцгаана уу хүүхдүүдээ. 4-р ангийн дүрслэг урлаг технологийн хичээл эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн дэлгэцэндээ ордон сууно. Хичээл эхлэхээс өмнө дараах зүйлийг бэлтгээрэй сурагчдаа. Үүнд A4-ийн бичгийн цаас 2 ширхэг, A5-ийн улаан өнгийн цаас 1 ширхэг, A5-ийн хар өнгийн цаас 1 ширхэг, өнгийн тосон харандаанууд, балын харандаа, цавуу, бичиг дарагч буюу иштрих зэргийг бэлдээд дэлгэцэндээ ойртон суугаарай. Та бүхэнд хичээлийн хэрэглэлтгүүнээ бэлтгэхэд хугацаа олгоё. Хэрэглэгдгүүнээ бэлтгэсэн бол дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Монгол зургийн дараах 4 төрлийг та бүхэндээ үзүүлж байна. Нагтан зураг, мартан зураг, сэртэн зураг, гартан зураг. Эдгээр 4 төрлийн ялгааг нь сайтар хараарай. Өнөөдрийнхөө хичээлээр бид мартан ба нагтан зургийн тухай үзэх болно. Хичээлийн зорилго мартан ба нагтан зургийг зурх арга барилтай танилцах. Хичээлийн зорилт бийдан суралцсна. 4-1-ийн кадгаар суралцгын зорилтын хүрээнд энэ хичээл маань явагдах болно. 1-р хэсэг мартан зураг. Марва буюу улаан гэсэн үгнээс гаралтай. Улаан өнгийн дэвсгэр дээр алтан шаргал өнгийг голлон 9 эрдний өнгөөр зурсан зургийг мартан зураг гинэ. Сурагч марлын бүтээл. Мартан зургийг зурх дараалал. A5-ийн улаан өнгийн цаасаа сонгон аваад балын харандаагаар зурх гэж буй зүйлийнхээ ихийг хөнгөн дарж дүрсэлнэ. За багш нь дэлгэцэн дээр хэвтэй форматаар цаасаа сонгоод хөдөөний сайхан байгалийг зурыг гэж бодлоо. За хүүхдүүдээ багшигаа дагаад хийгээрэй. Харандаагаар зураад бэлэн болсон ихээ өнгийн харандаагаараа өнг ялган удаарай. Зурсан зургаа баяжуулж үйл явдал нэмэн дэлгэрүүлж зурхаас гадна зурагт гарсан зарим нэг зүйлийг тодруулан хумсны лаг саа зэргээр чимэглэж бас болно. Зурж бэлэн болсон мартан зургаа A4-ийн цагаан өнгийн цасан дээрээ голлуулад хэвтэй форматаар нагаарай. 2-р хэсэг нагтан зураг. Нагва буюу хар гэсэн үгнээс гаралтай. Хар өнгийн дэвсгэр дээр цагаан өнгийг голлон 9 эрдний өнгөөр зурсан зургийг нагтан зураг гинэ. Нагтан зургийн бүтээл. Нагтан зургийг зурхдаа хар өнгийн A5-ийн цаас балын харандаа зэрэгэ бэлдээд зурх гэж буй зүйлийнхээ ихийг хөнгөн дарж дүрсэлнэ. Бэлэн болсон ихээ балын харандаагаараа тодруулан зурж гүйцээнэ. Харандаагаар зурж бэлэн болгосон зурган дээрээ бих дарагч буюу иштрихийг ашиглан хүрээлэн зурна. Бичиг дарагчаар хүрээлэн зурсан зургаа өнгийн тосон харандаагаараа өнг ялган будна. Бэлэн болсон нагтан зургаа A4-ийн цахан цаасан дээрээ байрлуулад нагаарай. Өнөөдрийнхөө хичээлийг анхааралтай үзэж
мартан ба нагтан зургийг зурж чадсан гэдэгт итгэлтэй байна. Хүүхдүүд та бүхэн бүтээлийнхээ баруун доод буланд анги нэрээ бичээд хичээл орохоор багштай шалгуулаарай. Өнөөдрийн хичээлийн гэрийн даалгавар. Сурах хүчгийн 50-51-р хуудсыг уншиж судлаарай. Мөн мартан ба нагтан зургийн аргаар дурын сэдв сонгон бийдан зураарай. Дүрслэх урлаг технологийн хичээлтэйгээ хамт байж бүтээлээ хийсэн сурагчдаа баяр хүргье. Энэ удаагийн хичээлийг оюуны ирээдүйд цогцлбор сургуулийн урлагийн багийнхан та бүхэндээ хүргэлээ. Амжилт хүсье сурагчдаа.